За, би эхнийх нь асуултанд хариулъя. Одоо Баттулга бид хоёрыг айгүй муу гэж хүмүүс боддог юм шиг. Тэгээ бид хоёр дээр бол муу юм бол үнэхээр байхгүй. Үргэлж одоо хамтраад хоёулаа хамт ажиллая л гэдэг ийм санал тавьдаг. А яг хуу тэр ярьсан тавьсан санал дотор нь тодорхой нөхцөлүүд байдаг учраас тэрийг нь шууд хүлээж авах бололцоогүй л байсан. Тэрнээс болж л зөрчилтэй харагддаг. А одоо хэрвээ ийм өндөр албан тушаал дээр очиод намынхаа ялалтын төлөө явах болох юм бол би тэр шаардлагуудын талаар ярилцаад хоёулаа хоёр талаасаа буулт хийгээд тэгээд цаашаа хамтраад явах бололцоотой л гэдэг ийм зүйлийг ярьж болно. Ерөөсөө шийдэгддэггүй эсвэл мухардсан тийм асуудал гэж байдаггүй гэж би хувьдаа боддог. Яг гэвэл та нар бас яг миний талаар мэдээлэлтэй байдаг бол 1998 оны эвслийн гэрээ, 2004 оны засгийн газрын гэрээ, 2008 оны засгийн газрын гэрээ, 2014 оны засгийн газрын гэрээг би өөрийнхөө намын талаас дандаа ахалж оролцож ирсэн. Тэгээ энэний үр дүнд амжилттай засгийн газрууд байгуулагдаж Монголын одоо өнөөгийн хөгжил дэвшилт бол маш үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн. Тэгэхээр зөрчлийг бол дандаа хийж болно гэж боддог. Дээрэс нь одоо 2008 12 оны хооронд сангийн сайдаар байхдаа олон улсын валютын сан манайд хань төлөгч орнуудтай 18 сарын stand by гэдэг хөтөлбөрийг бас хэлцээр хийж байгуулсан. Тэгээд энэнийхээ үр дүнд Монгол улсын эдийн засгийг бол хасах байсныг нь 11 17.4% болгож өсгөж ирсэн. За, дээрэс нь гадны хөрөнгө оруулагчтай бас хэлцээрүүдийг хийж ирсэн. Оросын өрийн хэлцээрийг бас Оросын сангийн яам, сангийн сайдтай хийж ирсэн. Тэгэхээр надад одоо нэг ийм хэлцээр хийж ирсэн туршлага дотооддоо ч гадааддаа ч олон улсын байгууллага, бизнесийн хамтрагч, за мөн улс орны хооронд хийх ийм үүрэг бол нэг албан тушаалын байдлаас болж олгогдож ирсэн. Энэ бүгдийг нь амжилттай шийдэж ирсэн. Тийм учраас би бол энэ дотоод зөрчилтэй холбоотой ойлголцлыг бол богино хугацаанд хийж чадна гэдэгтээ бол Дөнгөж сая таны магтаад байгаа. Сонгуул нэг дэвших сонгуул байгаа юм. Чи сонгуул. За, би бол тэгж ерөөсөө бодоогүй байгаа. Одоо бүгдээрээ сонгуулийн дараа дахиад ярилцъя. Өчигдөр бас Ганбаатар ерөнхийлөгчтэй ардчилсан сэргэлт.